За хай манайхаа. За нөгөө нэг орцны жижүүр билүү, ямар тоглоом билээ? За энэ миний ингээд өөр энэ тоглоомыг миний өөр энэ гүйл за энэ тоглоомыг тоглоно. Тэгээд үгүй хаж үзээ тоглоё. Ороод. За одоо оруулсан. За би нөгөө нэг хугацаа яадаг бол саний бичлэгээ хийж шууд энэ бичлэгээ эхлүүлж байна. Миний дуу сонсогдож байна уу? Сонсогдохгүй бол микрофоноор ярих уу? Микрофоноор ярьчих тий. За явбал ингэж эхэлж байсан тийм үү? За яг бол ингэж эхэлж байсан тийм үү? Тэгээд одоо шууд яах юм харъя за юу. Уул нь ингэж тогтоочмоор наач тогтоох юм алга. За одоо энийг за одоо эхлүүлэх дээр нь дараад яа юм зааж байгаа шүү дээ яа. За би микрофон руу ярьлаа шүү. За миний дуу хоолой тэртээ тэргүй сонсогдно гэж найдаж чинь тэгээд тоглоом тоглож эхлүүлье. За энэ видеог бол та нар үзэхийг хүсэж байгаа байлгүй. Тэгээд энийг хальт үзье за юу. Тэнхүүр дээр чи хэвчтэй. За тэгээд надаа энэ тоглоомыг тоглолцоод дараагийн тоглоомоор юу гэж бодож байна нууцсан унгаах. Дараагийн тоглоом маань болвол байгаа сте тэ. За энэ зам дээр бичлэг хийж байна. Миний нөгөө нэг өөрөө хүмүүс яасан бэ гэж асуугаад энэ өөрөө байхгүй. Байхгүй. Янзалсан. За энийг бол хэдүүлээ мэдээ тэ. Англи хэлтэй нүд нь уншсан байх гэж бодож байна. Би ямар шиг англи хэл үгүйс. За хэнийх нь үү. Уруул нь яадаг нөө? За за маялгүй. Маялгүй руу харъя. За 3 3 за онгоцны нисгэгч гэж за мэдээж D ID-ийн зөв байх хэвээр. 565 845 565 845 565 845 за 455 965 455 965 960. За код зөв байна. За өнөөдрийн листэн дээр байна уу? За өнөөдрийн листэн дээр байхгүй байна. Тэгээд за зөвлөдөө нэр зөв тэгээд нөө үгүй чамайг зүгээр шууд наа уруулч буруу байна. Уурлах жоохон уурлал та. Би бас уурлаж үзмээр л биш. Уурлал л да. М? Уурлал л да. Ингэчихээр яах нь вэ? Нөгөө гэдгээс өөр хэлэхгүй байна. Чи юу дуртай байна. Би дараачихан хүн рүү орох. Оо, ядаргаа. За 3 3362 3312. Би сая түр хэдэн удаа 3 за. Дууч за дууч. За ди ди за надад Subscribe дараагүй, subscribe дараарай. За ёо сурчлага. Зөв байсан үү сайн? Feels like a dream, feels like magic. За энэ хийж байгаа дэжин бичиг юм сурчилгаа юм. Сурчилгаа зөр хурдан тоглоомоо тоглож л дуусгая. Дараагийн тоглоом руугаа би бас ормоор байгаа байхгүй юу? Яг энэ шиг адилхан царай гараад байдаг дээ. Энэ ч ямар амар юм. За эдийн зөв байх гэж би бодож чинь жоохон тоглоом хий. Яаж уурлах нь харъя. No, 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 no. Энэ харвас буруу юм тийм үү? Харвас айдаагаа ч өгөхгүй байна. Тэгээд буруу л гэсэн үг шүү дээ. Өнөөдрийн листэн дээр энэ байна уу? За байхгүй байна. Тэгэхээр энэ бол шал худлаа хуурмаг юм. Намайг яаж мөрнө гэж бодож байна?. Яа. Ямаг яаж хуурна гэж бодож байна. Намайг хуурна гэж битгий. Надаа юу хийсэн манайхаас энэ? Би ч бас алдаатай л хийж штэ тоглоом. За, баяртай, баяртай. За. За, сайн сайн. Мм. Манайхан энэ зүг үү буруу? За, манайхан зүг үү? Өнөөдрийн list эн дээр за байна байна оруулж. Өнөөдрийн list эн дээр байна зөө. За, хадагтай 2000-тэй юм уу? Нэг л мингтэй юм да. Энэ хоёрын нэг минг хуурамч. За виз. Болохгүй юм тий. Ингээд зураг дарж авахгүй болохгүй. За тэ энэ угаасаа манайха буруу хийсэн тий. За, эдийн зүг байж болно. Гэтэл энэ талдаа мингтэй эндээ минггүй байхаар жоохон худлаа болох гол. Энэ бүр аймар содон харагдаад би бүр. Одоо яаж? Оруулах яах вэ? За, угаасаа буруу юм тийм үү? Буруу гэж миний хувьд бол бодож ин заяа. Тэгээд <coughs> буруу ах гэж бодож юм би. <coughs> Дэби дэби ди. Ди ди ди. Наад хаваа ява. За, ер нь бол эхний тоглолт дээр би нэг ч гэж хожигдоогүй. Сайн тоглож байна л гэсэн үг лээ. Миний хувьд бол энэ нөгөө чи их учиртай ш тэ. Энэ нөгөө чи их учиртай шүү. За, 3-ын 4-т амьдардаг өнөөдрийн list эн дээр байхгүй байна. За, өнөөдрийн list эн дээр байхгүй байна гэдэг чинь за 3-ын 4 дугаар за ингээ малгайгүй байд. За, малгайтай гэж л тооцъё да. Тэгээд өнөөдрийн list эн дээр байхгүй байна гэхээр чинь найт дахиад би нэ ажил гараад гэрээсээ гарч ирсэн юм а гэл худлаа хэлэх болохоор би ер нь бол зөв энийг ингээд худлаа гэж бодчих. Үнэн юм лүү? За. Буруу байсан уу? Юу болчих вэ? Буруу байсан уу? Яа, зүг гэнэ ёо. За, чи бол мэдээж зөв штэ тий. Мэдээж зөв зөв. Би бас арай л аймар тоглож байна тий ёо. Энэ том тоглоомыг Жизель билээ. Гримикс хамтар тоглоод байсан болохоор нэг туршиж үздэг юм уу та болохоор болж байна. За за 568, за одоо 50 1955 он, тэгээд энэ 1968 онд дууссан. За яг хуу зөв байна за. За тэгээд чи зөв гэдэг яаж Адриан Бил за зөв шууд ингээд 3-ны за Андрей T Street за нэгний 3 за нэгдүгээр орцны 3 3 дахь орт амьдардаг гэж байна. За ганцаараа амьдардаг юм энэ хүн. 5 56536 1988 56500 936 56 936 900. Мм. 56500 за эхнийх нь 369 буюу 369 369. 369 version 369 мөн байна. 369 мөн байна. 8845 8845 8845 8845 8845 8000. За, код зөв байна юу? За, код зөв байна. За, код бол зөв. Өнөөдрийн list эн дээр за байна. Оруулах уу? За, орохгүй бэлэх юм уу? Харин баахан яриад. За, зөв байна зөв. Hello, hi. Энэ гэхдээ царайлаг. За, өнөөдрийн list энд байсан уу? За, 300 300 гэнэ. За, 3 3 дахь орсны 2 идэг. Мм битээ тодоо нэг юм. За, ганцаараа амьдардаг юм. Хамгийн хачирхалтай. За, Мик Майк Ди Грэди Громок гэдэг. 223 556 23 556, за, 9000 94 000 94 000 941 800 8925 941 8900. Өө, мартаад ах юм аа тагт. 3 3 2 дугаар орсны өө юу лээ. За, 23 55 694 694 94, за, 100 189 189 189 189 95, за, 95, за, ID зөв, за, нэр зөв байсан тийм үү? За, би Андрог бол зөв баг. Би хувьдаа бодож байна. За, тэгээд энэ түрээ манай биш. За, энэ 64-ийн энэ хоёр оруулаад. 64-ийн 41. Баруун байр хойноос 2. За, энэ түрээ манай бичлэг өндөрлөж байна. Дараагийн бичлэгээр уулзлаа. Түр баяртай. Тэгээд баяртай. Энэ түрээ манай бичлэг дуусч байна. Тэгээд энэ тоглоомыг дахиж хэзээ ч тоглохгүй. Дараагийн тоглоомуудаар өөр өөр тоглоомууд тоглоод явах учраас тэгээд тавтай сайхан байгаарай. Баяртай, баярлалаа. Bye. За, баяртай манайхаа..